За, төрийн <coughs> албаны зөвлөлийн гишүүнд нэр дэвшигчдэд амжилт хүсье. Хэдийгээр 300 гаруй мянган төрийн албан хаагч байгаад байгаа гэж ярих боловч яг нарийндаа төрийн албаны зөвлөлийн тогтож ажиллах ёстой бүтэц нь түрүүний яриад байгаа тэр 80 83 мянган хүн чинь л байгаад байгаа шүү дээ. Улс төрийн албан тушаалт нь 3400 орчим байх шиг байна. Төрийн жинхэнэ албан хаагчид нэг 20 хэдэн мянга байх шиг байна. Цаана төрийн тусгай алба нэг 49 мянга байна. Тэгэхээр энэ дээр л илүүтэй тогтож ажиллах ёстой. Би тэгээд энэ том бүтцийг зөв явуулах тал дээр төрийн албаны зөвлөл өөрөө бас нэлээд санаачлагтай ажиллах ёстой юм аа. Би уулын төрийн албаны зөвлөлийн даргыг эрж хүл хэд хэдэн зүйл тодруулъя гэж бодож байсан юм. Гэтэл шинээр одоо нэр дэвшигчдээс асуух асуултаа дэгийн зохицуулалттай учраас юу яахгүй байна гэж боломж үүссэнгүй гэж. Сая төрийн албаны зөвлөлөөс бүх орон нутгуудад ажиллаж энэ төрийн албаныхаа хуулийн хэрэгжилт бодит байдлын маань нэг дүр зургийг харсан. Тэрүүгээр юу өгүүлэгдсэн гэдэг асуудал байгаа юм. Тэрийг яаж одоо шийдлийн зөв болох юм гэдэг л асуудал байгаа. Тийм учраас төрийн албаны зөвлөлийн гишүүнээр томилогдож очоод тэр нэг тайлан юмнуудыг үзээд төрийн албаны өмнө тулгамдчихаад байгаа асуудлуудыг эрх зүйн хувьд нь ч тэр бодлого чиглэлийнх нь хувьд ч тэр сайжруулах тал дээр нэлээн зүтгэл гаргаж ажиллаарай гэдгийг одоо би зориуд хэлчихмээр байна. Хоёр дахь зүйл, төрийн албан дээр дан дамаа энийг ерөнхий мэргэжилтний чиг үүрэг гүйцэтгэх ёстой хүмүүсийг төрийн жинхэнэ албаны ангилал руу оруулж ирээд шалгалт аваад байгаа нь өөрөө хүндрэлийг бий болгоод байгаа юм аа. Энэ бол яг нарийндаа төрийн байгууллагуудын зохиомол хүндрэл бий болгоод байгаа үйл явц байхгүй юу? Тэр байгаль орчныг хамгаалах чиглэлээр тэр тусгай хамгаалалттай газар нутаг гэдэг юм уу, ойн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа улсууд заавал төрийн жинхэнэ албан хаагч байх ер нь ямар албатай юм? Мал эмнэлгийн нөхдүүд яахаараа заавал төрийн жинхэнэ албан хаагч байх ёстой юм? Харин төрийн жинхэнэ албан хаагч, төрийн үйлчилгээний албан хаагч хоёрын ангилал өөрчлөгдөхөд нийгмийн баталгаанд орддоггүй л байх ёстой. Энэ талаасаа л асуудалдаа харах ёстой. Ийм эрх зүйн зохицуулалт судалгаа юмнууд дээр нэлээн санаачлаг гаргаж ажилламаар байна гэдгийг би нэг зориуд хэлчихмээр байна. Дараагийн нэг зүйл, босоо хэвтээ томилгооны тухай яриад байдаг юм аа. Бид мөнхийн эрэлддэг улсууд. Энэ дандаа нийгмийн салбаруудын удирдах бүрэлдэхүүнийг зарим хэсэг нь хэвтээгээр томилох ёстой, зарим За, нэр дэвшигч Золзаяа хариулт өгье. За, энэ оны хувьд төрийн албаны зөвлөлөөс бүх 21 аймаг 300 гаруй сумдад бол ажилласан байна. Тэгээд бүсийн зөвлөгөөнүүдийг бас хийсэн байна. Энэ дээр бас орон нутагт тулгарч байгаа төрийн албаны хуулийн хэрэгжилттэй холбоотой хүндрэл бэрхшээлийн асуудлуудыг бол газар дээр нь судалж, тэр газар дээр ажиллаж байгаа хүмүүсийн санал бодлыг судалж ажилласан байна. Тэгээд энээс энэ бүсийн зөвлөгөөнүүд орон нутагт томилогдож ажилласан энэ тайлангууд дээр дүгнэлт хийгээд ажлын тайлан гаргаж улсын хурлд арай болгодоо бол танилцуулах ёстой байхаа гэж бодож байна. За, орон нутагт ажиллах төрийн албан хаагчид тавигдж байгаа шаардлагыг бол одоо тодорхой хэмжээгээр зөөлрүүлэх шаардлагатай гэж бид тэр бол тантай санал нэг байна. Учир нь бол одоо орон нутагт хүний нөөцийн асуудал бол маш хүн дээр тавигдсан хүнд болсон байгаа. Ажлын байран дээр нь шаардлагыг хангадаг, хуулийн шаардлагыг хангадаг хүн олдохгүй байгаа гэдэг асуудлууд бол яригддаг. Тийм учраас энэ тодорхой хэмжээгээр За, нэр дэвшигч Амартөгс. За, чиг үүргийн уялдаа салбарын хуулиудын зохицуулалтууд ялгаатай байдлаар. удирдах мөн хэрэгжихдээ орж байгаа асуудлаас болоод төрийн ерөнхий мэргэжлийн үйлчилгээг үзүүлэх шаардлагатай ажил албан тушаалууд төрийн захиргааны нөгөө шаардлага тавигддаг ажил албан тушаалын ангилалд орсон байгаа асуудлыг бол шийдвэрлэх шаардлагатай гэдэг нэгдүгээр асуудал. Хоёрдугаарт нь төрийн удирдлагын нэгдсэн системийг бэхжүүлэх, ялангуяа суманд байгаа босоо томилгоотой буюу мэргэжлийн удирдлагаар хангагддаг байгууллагуудыг иргэнд үйлчилдэг, иргэний одоо үйлчилгээ хүртээмжийг сайжруулах чиглэлээр орон нутгийн удирдлагатай нийцүүлэх шаардлагатай. За, ажил ачааллын асуудлууд байгаа. Олон салбарын хуулиуд гарч байгаагаас болоод анхан шатан дээр ялангуяа тайлан мэдээлэл өгөх системэнд одоо мэдээлэл оруулах гэх мэт техник ажиллагаа ихсэж байна гэдэг энэ асуудлууд орон нутагт бас яригдсан байгаа. Тэгэхээр бид энэ ачаалал хиймэл зүйлүүдийг За, нэр дэвшигч Төгсцэнгэл. За, Батжаргал гишүүний асуултанд хариулъя. Төрийн албаны зөвлөлөөс 6 бүс Улаанбаатар хотыг оруулаад 7 бүс 330 сумд төрийн албаны хуулийн хэрэгжилт хэр байгаа, төрийн албанд тулгамдж байгаа асуудал юу байна гэдэг асуудлаар бүсчилсэн сургалт юу яваад төрийн албан хаагчдынхаа санал юуг сонсоод, за тулгамдж байгаа асуудлыг улсын хурлын түвшинд ямар асуудлууд байна, засгийн газрын түвшинд ямар асуудал байна гэдгийг бол гаргаж ирээд төрийн албаны хуулийн ажлын хэрэгжилтийг санал дүгнэлт гаргах ажлын хэсэгт танилцуулсан. За, ер нь Монгол Улсын үндсэн хууль, төрийн албаны тухай хууль болон сонгуулийн тухай хуульд одоо төрийн албагч нь бол улс төрийн үйл ажиллагаанд оролцохгүй байх. За, нам амьсгалын ашиг сонирхлоос ангид байж мэргэжсэн тогтвортой шударга төрийн албыг бий болгох зорилтуудыг бол тодорхой тусгасан. Гэвч төрийн албан хаагчид улс төрийн үйл ажиллагаанд оролцож, зарим талаараа дэмжиж, сонгуулийн сурталчилгаа хийх, намын ажилд оролцоотой байх байгаа асуудал нь бол нууц биш ээ. Цагаан хүүгийн Эднэрбат гишүүн асуулт асууя. Үг хэлье. Батжаргал гишүүн тодруулж асууя. Тийм. Шинэ томилогдох гэж байгаа хүмүүс ярьж байгаа юмнуудаа яг л ажил болгох талаас нь анхаармаар байгаа юм. Бид чинь нэг юм яваад үзэж хараад хяналт үнэлгээ хийчихэд тэрний дүгнэлт, тэрүүгээр өгүүлэгдэж байгаа зүйлүүдийг зөв болгох тал дээр дэндүү удажхаад байх юм. Тийм учраас энэ тал руугаа нэлээд сайн анхаар гэж. Хоёрдугаар, тэр томилгооны хэвтээ босоогийн асуудал голдоон биш ээ. Харилцан хяналт тэнцлийнх нь асуудлыг шийдэх ёстой бид. Орон нутаг ямар үүрэг хариуцлагатай оролцох ёстой юм, мэргэжлийн удирдлага нь ямар үүрэг оролцоотой оролцох ёстой юм гэдэг энэ тэнцлийг хийж өгөх юм бол энэ томилгооны асуудал хүнд байхдаа гол зүйл биш байхгүй юу? Үйлчилгээ нь чухал бидэнд. Энэ үүнийг нэг нэлээд сайн онцгой анхаармаар байна. Дараагийн нэг зүйл, танай дээр байгаа мэдээллийн сан их бодитой баймаар байна. Тэгээ зарим тохиолдолд танай эрх мэдлийг зарим газар аваа явчих юм. Авилгатай тэмцэх газар төрийн албаны шаардлага. За, цагаан хүүгийн Эднэрбат гишүүн асуулт.